За өдрийн мэнд хүргье. Биржийн хуулийн дээр нэмэлт өөрчлөлт орохоор төсөл орж ирж байна. Тэгээ яг төсөлтөө одоо ирсэн байгаа материалтай танилцаад үзэхээр 6 гол агуулгыг хөндөж байна гэж бол үзэж байгаа. Энийг одоо тайлбарлана. Тэгээ түрүүн бол баасан жаргал гишүүн, сайн зориг гишүүдийн асуултыг сонсоод хариултыг авахаас өмнө энэ 6 агуулгын 4-ийг нь бол хүлээн зөвшөөрөх юм аа гэж бодож илаа. За одоо бол нэг дээр нь л ирчээд байна л да. Тэгэхээр одоо хилцэх хэсгийг нь бүгдээрээ бас сайн тунгааж шийдэх хэрэгтэй баха. За санал нэгдэж байгаа одоо ганц байгаа зүйл нь уулуурхаан бүтээгдэхүүний дотоодын баяжуулах боловсруулах үйлдвэрт биржээр дамжуулан арилжахыг нээж өгөх ёстой. Энэ бол орхигдсон байсан зүйл. Тэгвэл өгүүлбэр нь бас болно гэж төгссөн байх. Тэгэхээр энэ одоо ямар учиртай юм бол ажлын хэсэгт хэрвээ хилцэн шийдэх юм бол ажлын хэсэгт орохдоо арилжна гэдгээр нь одоогийн байгаа хуулийн одоо өгүүлбэрийн агуулгатай нь төстэй байдлаар оруулах ёстой. За хоёрдугаарт үнд нь болохоор бүтээгдэхүүний үнд зах зээлийн үнийн индексийн хөдөлгөөн хийнэ гэдэг. Чанар дээр бол Бат найрамдал гишүүний саналтай бол 100% санал нэг байгаа. Чанар бол нэлээд хэцүү зүйл. Тэгээ манай нүүрсний чанар сайн байх юм бол тэгээд үн маань өсөх юм. Тэгэхээр энийг бас тогтооход ч хэцүү дээ. Тэгэхээр энэ үнийн индекстэй холбоотой би ойлгохдоо хөрөнгийн биржийн дүлгүүн захирал хариулах баха. Хөдөлгөөн индексийг нэг оруулсан байдлаар журмаар шийдвэрлэх талаар ярьж ирсэн да. Тэгэхээр энэ дээр бас тайлбар хийгээд өөрөө дүлгүүн захирлаа. За энэнийг болохоор ер нь бол дэмжиж байгаа, үн буурч байгаа үед яах вэ? Үн нэгсэж байгаа үед яах вэ гэдэгт нь хөдөлгөөнийг оруулдаг байх хэвээр. Яаж оруулах вэ гэдгийг мэргэжлийн хүмүүсийн шийдэх байх. 3 дугаар нь болохоор дагах хуулиар цөмийн энергийн агентлагийг байгуулах нь одоо миний л ойлгосноор сая энэ хуульч гишүүдийн хэлснээр юун дээр тусдаа үзэл баримталтай орж ирэх хэрэгтэй байсан байх юм. Тэгээ энэ дээр бас одоо энэ үзэл баримтал гэж бид нар дээр орж ирсэн материал дээр Алтан гэрэл сайд гар үсэг зурцсан байх юм. Тэгэхээр одоо хуулиа мэдээ зөрчиж зураагүй байлтай. Одоо яах ёстой юм бол мэдэхгүй. Үнэхээр шаардлагатай бол тусад нь бас дахиад цөмийн энергийн агентлагаа оруулаад явмаар юм. Тэгээ ер нь энэ ажил төр цэлийн яамдаа ажиллаж байсны хувьд угаасаа дотор ажиллаж байгаа хүмүүсийнхаа одоо ямар чадвартай гэж мэдж байгаа учраас тэднийг хийсэн бүх зүйлийг бол дэмжиж явдаг чадварлаг хүмүүс ажилт юм аа. Гэхдээ энэ ураантай холбоотой асуудал дээр дуурсан гишүүд нь адлуулад яг яам нь олигтой хариултыг бол өгөхгүй л байгаа. Тэгээ цөмийн энергийн агентлаг байгуулад өгдөг болоод яг хамгаалдаг болох юм лөө. Гэхдээ цөмийн энергийн алба нь бол байгаа шүү дээ. Тэгэхээр тэр цаана олон улстай хүлээс үүргээрээ мэдээлэл өгөөд явах субъект нь бол байж л байгаа. За тэгэхээр энэ асуудал бас ингээд эргэлзээтэй болоо авчичаа. За 4 дээр нь болохоор төрийн өмчөд болон төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээд нь бүтээгдэхүүн солилцох гэрээ буюу том бүтээн байгуулалтаа дэмжиж гэж. Энэ болохоор одоогийн хууль дээр бол байгаа л заалт шүү дээ. Тэгээ стратегийн гэдэг үгийг нь л авж байгаа юм билий. Тэгээ энэнийг бас эргэлзээд эхэллээ. За 5 дугаарх нь болохоор энэ биржийн арилжааны үнд ам нөхцөлийг иргэн сэргээхтэй холбоотой. Тэгээ энэ дээр би түрүүн гишүүдийн групп дээр ди парламентын линкийг оруулсан. Яг энэ 14.1 гэсэн заалт ди парламент дээр харагддаг тугаан сайдаа. Тэ ингээд даунлууд хийхээр харагдаад байдаг. Тэгэхээр чинь одоо хилцүүлэг яаралтай гэд хийгдэггүй. Тэгээ ямар нэгэн байдлаар ди парламент дээр орж ирэхдээ яг энэ заалт нь орж ирээгүй. Тэгэхээр хэн ч мэдээгүй. За ингээд үзэл баримталтай болохоор олон улсын худалдааны танхимаас гарсан журмыг батална гэдэг. Танхимаас журам баталдаггүй. Тэгээ зүгээр энэ худалдааны нөхцөлийг л ярь. Тэгэхээр энийг одоо яах вэ? Тэгээ одоо миний минут дуусгалахын өөрийнхөө эхлээд энэ дүлгүүн захирлаас үнийн индекстэй холбоотой хөдөлгөөн их асуудлыг журмаар тодорхойлох хэсгээр нь хариултыг авъя да. Тэгээд дахиад үргэлжлүүлээ асууя. За ажлын хэсгийн 11-р микрофон өгье, хариулт өгье. За Янга гишүүний асуултанд хариулъя. Хөрөнгийн биржийн захирал төлгөөн байна. За энэ үнийн индекс, чанарын индекс гэдэг энэ чанарын тохируулга гэдгийг бол яхахгүй Монголын хөрөнгийн биржээс оруулсан санал байгаа. За энэ ямар учиртай юм бэ гэхээр энэ түрүүн Бат найрамдал гишүүний хэлснээр үн унахад ч гэсэн арилжаа явагдаж байдаг, үн өсгөд ч гэсэн арилжаа явагдаж байдаг. Энэ зарчмыг баримталж ирээдүйд одоо олон улсын жишгт төхүүлэхийн тулд энэ өөрчлөлтийг бол оруулах зайлшгүй шаардлага бол байгаа. Яг одоогийн хуулиар бол энэ индексийг бол ашиглаж болно, ашиглахгүй байж болно гэсэн тодорхой заалт бол байхгүй. Тэгээд хөрөнгийн биржийн тузаар бол энэ үнийн индекстэй холбоотой энэ арилжааг идэвхжүүлэх талаас бол тодорхой журмуудад бол өөрчлөлт бол оруулсан.
3 сарын 19-ний өдөр ингээд өөрчлөлт оруулаад санхүүгийн зохицуулахаар бол баталсан байгаа. Ингээд улмаар энэ өнөөдрийн арилжаанууд бол огцом өөрчлөгдөд явж байгаа. Тэгэхээр 3 сарын сүүлээр орсон энэ өөрчлөлтүүдээс улбаатаагаар өнгөрсөн 7 хоногт жишээлбэл 500 мянган тонны арилжаа бол явагдсан байгаа. Шинчилсэн журмаар гэсэн үг. Энэ 7 хоногт бид нэр дахиад 600-700 мянган тонны арилжааг явуулахаар ингээд ажиллаж байна. Тэгэхээр энэ үнийн одоо өмнө унсан ч арилжаа явагдаж байдаг, үн өссөн ч арилжаа явагдаж байдаг. Ийм учир шалтгаан дээр энэ үнийн эндсийг хуулийн дээрээ маш тодорхой оруулах юм бол цаашид бол энэ арилжаанд бол маш эергээр бол нөлөөлөх боломжтой гэж бол үзэж байгаа юм. За чанарын хувьд бол тантай бас санал нэг байгаа. Юу вэ гэхээр чанар дээр бол бид нэр яг 100% гүйцэтгэл гаргаад явна гэдэг бол хүнд ажил гэдэгт бол итгэлтэй байна. Гэхдээ олон улсын биерчээр бид нэр энэ бараа бүтээгдэхүүнээ ирээдүйд зарна гэдэг ийм зорилт тавьж байгаа бол энэ чанар дээр анхаарахгүй бол худалдан авагчдын дараачийн тавьж байгаа одоо гомдол саналын хамгийн их хувийг бол энэ чанар эзэлж байгаа. Тэгэхээр нэгэнт бид нар маргааш яг энэ чанараа өөрчлөөд эсвэл 5 сарын 1-ээс энэ чанар дээр бол 100% ийм огцом шийдэл гаргахгүйгээр харин хуулийн дээрээ бид нар тусгаад харин энэ чанарыг бол ингээд олон улсын биржийн түвшин стандартад хүрэхийн тулд 3-4 алхмын ийм өөрчлөлтүүдийг үе шаттайгаар хэрэгжүүлэх юм бол дараа жилийн өдийд гэхэд бол бид нар олон улсын биржээр зарах түвшинд чанар стандарт энэ лабораторийн энэ дамжлагуудыг бүгднийг хийж чадна гэдэгт би бол итгэлтэй байна. Тэгээд яагаад ингэж итгэлтэй байгаа вэ гэхээр Монголын хөрөнгийн бирж дээр өнгөрсөн 2 сарын хугацаанд бол ажиллаад тодорхой замын зургийг бол гаргасан. Чанар дээр бид нэр олон улсын лабораториудтай хэд хэдэн удаагийн уулзалт хийсэн, онлайн коллег бол бас хийсэн байгаа. Тэгээд замын зургийг гаргаад ингээд ажиллаад явж байна. За болдын уян гишүүн тодруулж асууя. За энэ хуулийн төслийн өөрчлөлтийн нөгөө 5 дахь агуулгыг нь сая дэлгүүр захирлаас хариулт авлаа. Тэгэхээр нөгөө хуулинд заагдсан заагаагүйгээр хөрөнгийн бирж өөрсдөө дотоод журмаараа индексийг оруулаад ирээд амжилттай бол явж байгаа жишг бол ингээ гарч ирсэн байгаа. За 6 нь болохоор дотооддоо борлуулах журмыг яам өргөн барай засаг батлна гэдэг. Тэгээд энд заавал тэгтээ тэргүй нээгээд өгчөж байгаа юм чинь яам орж журам батлах нь бол илүү цохоо. Тэгэхээр энийг бас дэмжихгүй байх юм аа. Тэгээ хав зүгээр энэ биржийн тухай бол батлагдах болсон үндсэн шалтгаан нь бол энэ ам нөхцөлтэй холбоотойгоор маш олон сайхан залуусын нэр нь хугарсан учраас батлсан шүү дээ тухайн сайдаа. Тэгээ одоо бүгдээрээ дахиж олон сайхан залуусын нэрийг хуглах ийм зүйл рүү ухарч болохгүй хаа. 1.5 жил 2 жилч хүрээгүй хэрэгжиж явж байгаа хууль нэг голдрлоо орчиж л ухарч болохгүй хаа. Тийм 6 агуулгын 5-ыг нь дэмжихгүй байгаа учраас одоо хилцэх хэсгийг нь яалаач дэмжиж чадахгүй байна. За нэмж хариулах уу? За одонгийн цогтөрлөх шүү асуултсан. За энэ биржийн тухай хуулийн өөрчлөлт бол үнэхээр бас нэг тийм урагшлах биш, ухрахаар андаа хийчихсэн нэг ийм л хуулийн өөрчлөлт орж ирж байгаа. Энэ дэр гишүүд байр суурьудаа хэлж байна. Би баян хороондорч бас байр суурьудаа хэлсэн. Нэмээд нэг зүйлийг бас асууж тодруулъя. Бас байр суурь илэрхийлье. Зөвхөн энэ бартер гэдэг үгний цаана зөвхөн нэг юм эдийн засгийн нэг арилжаа хуулиур гэдэг зүйл энд гарч ирж байгаа төдий биш ээ. Би бас энийг сангийн сайд байна бас хариулаасаа гэж хүсэж нэг асуулт авах гээд байгаа. Энэ өөрөө бартер гэдэг ингээд арилжаа юм шиг. Гэтэл энэний цаана улсын төсвөөр дамжиж хийгдэх бүтээн байгуулалтын гэдэг ажлыг төрийн өмчт компанитай гэрээлээд шууд хийх юм байна л да. Тэгэхээр эн чинь Монгол улсын хурлаар ордог, Монгол улсын нэгдсэн төсвөөр дамждаг, төсвөөр хийдэг энэ санхүү эдийн засгийн төсвийн тогтсон тогтолцоог чинь нураах нь шүү дээ. Энд чи одоо төрийн өмчт компани бартераар нэг гэрээг хийлээ, тэрийг очиж сургууль цэцэрлэгчил байрны энэ баахан юм одоо бүтээн байгуулалтын гэдэг гоё нэртэй ажлуудыг хийчихнэ. Гэтэл эн чинь төсвөөр орохгүй, улсын хурлаар орохгүй, улсын хурлын тэр хөрөнгө оруулалтын хэсэгт суухгүй, улсын хурлаар хэлэлцэнэ гэж байгаа. Тэгвэл Монгол улсыг 2 дахь 3 дахь 4 дахь төсөвтэй нь болгох нь шүү дээ. Ингээд энэний цаана дахиад нөгөө нэг том төр гэдэг чинь төрийн өмчт аж ахуй нэгж гэдэг чинь яаж данхааж яан томорч яан энийг дагаад засаглалгүй авилгалын асуудал руу орж яан гэж бид нэр ингээд үздэг ярьдаг. Үгсээр л эрцгээдэг. Гэтэл нөхцөл байдал яг
улам л их энэ рүү чинь улам өдөөсөн ийм тогтолцоо руу орох юм биш үү? За биш үү ч гэж дээ. Одоо энийг бас ингээд янз бүрээр л та наргүй улсын их хурлаар тэгнэ ингэнгээд ярина л да. Тэгтэл эн чинь төсвийн гадуур төрийн өмчт компаниар асуудал шийдэгдэг. Одоо нөгөө офтек гэрээний асуудлуудыг бид нэр ярьжсэн. Улсын их хурл дээр төсвгээд нэг 3 их найдын төсвийг хөрөнгө оруулалтыг одоо хуучин 76 гишүүн, сая 126 гишүүнийг 40 тоног намаржингаа ярьдаг. Гэтэл 18 их найдын офтек гэрээг төрийн өмчт компаниар хийгээ хийсэн байсан шүү дээ. Улсын төсвөөр ярьдаг хөрөнгө оруулалтаас 6-7 дахин ихийг төрийн өмчт компани захирлаар гар үсгт зургуулад улсын нууцтай аваад тэгэд энийг хөрөнгө оруулалтын ажил гой ажлуудад нэрлээд хийсэн. Яг л энийг ч одоо бүр ингээд тэр гарсан авилгалын схем, авилгалын сүлжээг чинь одоо нэг гой нэрийн дур яг хуульчлагдах гэдэг шүү дээ. Бүр ингээд хууль ёсны болгож төсвөөс гадуур, улсын хурлаас гадуур бүтээн байгуулалтын ажил нэртэйгээр санхүү эдийн засгийн тогтолцоог нураах. Тэгээ ийм л хор одоо тийм үр дагавар өндөртэй ийм нэг гэрээний зүйл заалтал яриад ирнэ гэж бодож байна. Энэ дээр сангийн сайдыг бас нэг тайлбар өгөхийг хүсэж байна. За сангийн сайд Болдын Жавхлан хариулт өгье.